Дээгүүрийн ачааны код бүртгүүлэх заавар. Эхлээд дээгүүр рүү орж ачааны кодоо хуулна. Профайл хуудсыг сонгоно. Тээвэрлэлт хэсэг рүү орно. Худалдан авсан бүх ачаагаа харах хэсэг рүү орно. Тээвэрлэлт шалгах товч дээр дарна. Газрын зурагны доор байрлах тоо нь ачааны код бөгөөд хажууд байрлах хуулах товч дээр дарж ачааны код хуулна. Дараа нь хуулсан ачааны кодоо iBox app-д бүртгэнэ. Нүүр хуудсыг сонгоно. Ачаа бүртгэх цэс рүү орно. Ачааны кодоо буулгаад ачааны тэмдэглэл, ачааны үнийн мэдээллийг бөглөнө. Олон ачааны код бүртгүүлэх бол нэмэх товч дээр дараад цувруулад бөглөөрэй. Ачааны мэдээллээ бүртгэж дуусаад нэмэх товч дээр дарснаар ачаа амжилттай бүртгэгдэнэ. Бүртгэсэн ачааны мэдээллээ харахдаа ачаа цэс рүү орно. Бүртгэсэн товч дээр дарж бүртгэсэн ачаануудаа харна. Мөн нүүр хуудасны дэлгэрэнгүй товч дээр даран бүртгэсэн ачаагаа харах боломжтой. iBox гараас гарт.